Хоёулаа хөөрхөн. Хур бороонд угаагдсан хурга мөн ч хөөрхөн, нүүр гараа угаасан хүү бас хөөрхөн. Угаасан хургийг хүндэтгэн хөөрхөн гэж хэлдэг шиг угаасаа цэвэрхэн хүүг Нямбай гэж нэрлэнэ. Мөрөө, хоёулаа тоогоор шалгуулах уу? За тэгье. Би гэхдээ чиний зааж өгсөн тоонуудыг өстө маш сайн цээжилсэн. За. Маргадаа. Аа. Би чиний зааж өгсөн тоонуудыг өстө сайн цээжилсэн штэ. Одоо шалгуулъя. Тэгвэл чамд харуулъя. За. За, энэ хэдийн тоо вэ? 4. За, зөв байна. Тэгвэл энэ 3. За. Зөв байна. Тэгвэл энэ 8. За, зөв байна. Чи сайн цээжилсэн байх шүү. Энэ 9. За. Сайн байна. Энэ 1. Сайн цээжилсэн байх шүү. За, тэгвэл хамгийн сүүлчийнх нь. 5. Маш сайн цээжилсэн байх шүү. Ой, бүрөө сайн үү? Сайн бүрөө. Та хоёр юу хийж байгаа? Би энд Маргадад цээжилсэн тоогоо шалгуулж байна. Би ч гэсэн шалгуулъя л даа. Би ч гэсэн цээжилсэн шүү. За, тэгвэл би чамд харуулъя. Тэгэх үү? Үгүй, би 1-ээс 10 хүртэл цээжилсэн. За, тэгвэл 1-ээс 10 хүртэл тоогоо хэлээрэй. За. 1 2 3 4 5 6 7 8 9 10. Чи сайн цээжилсэн байх шүү, бүрөө. Маргадаа, Маргадаа. Аа. Одоо тоо нэмж асуугаач надаас. Зөвхөн байж штэ. 1-ээс 10 хүртэл тоо байдаг юм уу? Үгүй штэ. Үржих, хуваах, нэмэх, хасах гээд 1010, 1100 гээл зөндөө олон тоо байдаг штэ. Мянга. Тийм. Мянга нь 10-аас их юм уу? Бага юм уу? Их. Тэгвэл би та хоёрт нэг жишээ бодуулъя. За. Би та хоёрт 3 3 чихэр өглөө гэж бодъё. Үгүй, би л чихэр идэхгүй шүү. Мөрөд наадахаа. Хүн жишээ авч явах чинь. За, би авчээ, би авчи. Тэгвэл би та хоёр дэлгүүр орлоо. Та хоёр дэлгүүр ороод дөрвөн дөрвөн чихэр худалдаж авав. Надад мөнгө байхгүй юм чинь би авч яах юм? Мөрөө дэлгүүр авчих. Би гүйцэд хэлээ л да. Дөрвөн дөрвөн чихэр авлаа. Тэгвэл та хоёр нийлээд хэдэн чихэр авсан бэ? 8. Зөв байна. Бид хоёр 8 чихэр авсан. Тэгвэл сайн байх шүү. Би өстэй сайн цээжилсэн байгаа биз. Тийм байна. Өстэй сайн сурсан байгаа биз. Бүр чи тэгээд дөрөв дээр дөрвийг нэмж чадах байсан уу? Чадна штэ. Хэд юм тэгвэл? 8. Та зурах дуртай юу? Дуртай. Ямар зураг зурах дуртай? Би болохоор ингээ хөдөө байгаль цал нутгаа ингээд гоё ус мустай зурлах дуртай. Би хүн гэр бүлээ зурах дуртай. Би бас гэр бүлээ зурах дуртай. Би хааяадаа зураг зурахдаа гэр бүл гүнж хоёр зурдаг. Би бас ингээд өөрийнхөө мөрөөдлийн ертөнцийг ингээ гоё зурах дуртай шин. Тийм, мөрөөдлийн ертөнц юм. Чиний мөрөөдлийн ертөнц юм уу? Нууц. Аа за. Зөвхөн чиний л мөрөөдөл шүү дээ. Би ингэнэ за юу. Эхний бадаг бадгаар нь та нарт үгийг хэлж өгөөд тэгээ та нар үгээ сурна шүү за юу. Одоо бас үзэгч хүүхдүүд маань ч гэсэн бас тэгэж сурах байх. Нар сарыг зурах би дуртай. Нар сарыг зурах би дуртай. Навч цэцгийг зурах бүр дуртай. Навч цэцгийг зурах бүр дуртай. Намар хаврыг зурах сайхан. Намар хаврыг зурах сайхан. Нарлаг зунаа зурах бүр ч сайхан. Нарлаг зунаа зурах бүр сайхан. За одоо энэ дахилт нь шүү за юу. Дахилт нь цаасан дээр, Цаасан дээр, самбар дээр, самбар дээр, цасан дээр, цасан дээр, газар дээр, газар дээр, сайхан бүхнийг, сайхан бүхнийг, гоёхон бүхнийг, гоёхон бүхнийг зуран даа би. Зуран даа би. Хоёрдугаар бадаг нь уул талыг зурах би дуртай. Уул талыг зурах би дуртай. Ус голыг зурах бүр дуртай. Ус голыг зурах бүр дуртай. Уудам орноо зурах сайхан. Уудам орноо зурах сайхан. Улаанбаатараа зурах бүр ч сайхан. Улаанбаатараа зурах бүр сайхан. Цаасан дээр, самбар дээр, цасан дээр, газар дээр, сайхан бүхнийг, гоёхон бүхнийг зуран даа би. За одоо гуравдугаар бадаг нь аав ээжээ зурах би дуртай. Аав ээжээ зурах би дуртай. Ах эгчээ зурах бүр дуртай. Ах эгчээ зурах бүр дуртай. Хөөрхөн дүүгээ зурах сайхан. Хөөрхөн дүүгээ зурах сайхан. Хөвч дэлхийг зурах бүр сайхан. Хөвч дэлхийг зурах бүр сайхан. За бүгдээрээ одоо дуугаа эхнээс нь дахиад нэг дуулаад дуулчих үү? Тийм. За. За, өнөөдөр та бүхэндээ бөөрөмөрөө хүүхдийн нэвтрүүлгийн дуу сурцгаая булангаараа үг М Тогмод I S Батболдын би зурах дуртай гэдэг хүүхдийн дууг заалаа. За, бүгдээрээ дараагийн шинэ дуу сурцгаая булангаараа уулзтлаа. Түр баяртай. Баяртай. 1001, 1002, 1003. За, туулай. Одоо болноо. Оо, дахиад жоохон тоглож идэггүй. Үгүй, ядраад байна. Ядарсан уу? Тэгвэл лоонгаа өгнө дөө. За, мэ. Лоонгаа. Хөөй, чи яасан муухай юм? Хазаад өгчгийн. Дахиад буцыг өг. Надад одоо лууван байхгүй. Хөөй. Та хоёр дахиад тоглохгүй юу? Үгүй. Оо, та хоёр тоглохгүй юм бол би өөр амьтан олж тоглолоо. Баяртай! Хоёулаа. Хоёулаа одоо нуусан луувангаа идэх үү? Тий. Биш ээ, ингэж яаж хийвэл наашир. Цочоогүй. За тэгье. Гоё юмтай тий. Оо, тэнийг юм аашин юм. Унгаас нь зуянгуудаа түлж өг. Чадахгүй. Ээждээ хэлнэ шүү. Хэлэхгүй юу? Ээ. За. Битгий хэл. За, гоё юм уу юу? Гоё юм аа. Юу юм? Мах өгье. Маха. За тий, мах. За мах гэдгийг чинь бол заа юу. Арслан, бар, баавгай. За ер нь бол над шиг юм хүчтэй, бяртай амьтад иддэг байхгүй юу? Хөөе. Өнөгнүүд хажуунд ногоонд орохгүй юу? Чимээгүй. Нулимсаа арч. Оо, битгий. Тэр мах гэдгийг чинь бид хоёр шиг юм хүчтэй, бяртай амьтад иддэг. Хөөе, тэгээд яг мах гэдэг чинь юу юм бэ? Мах гэдэг чинь Махнаасаа. Байж. Эхлээд бид хоёр бэлтгэх хэрэгтэй байна. Хойшоо. Бэлтгэх ээ. Харин юу идэм болоо? Бид хоёрын нүд улайж уу? Улайсан байна. Бид хоёрын үс босч уу? Болсон байна. Бид хоёрын сүүл мушгирлж уу? Мушгирлцсан байна. Тэгвэл бид хоёр бэлэн болсон байна. Ау! Дагаа юу? Уул. Үгүй. Наад хоёр чинь аймар болчлоо штэ. Хоёулаа мах идэж үзье л да. Би ээж ирдгээ ирээрэй гэсэн. Чи наанаа бол би ганцаараа явлаа. За байж. Чанаха та намайг битгий ид л дээ. Надаас том амьтад зөндөө л байгаа штэ. Үгүй ээ, заавал чамайг идэнэ. Чанаха та яасан хөөрхөн юм бэ? Аа? Би хөөрхөн мэн үү? За, чиний хөөрхөн гэж юу байд? Над ойлгохтойгоо шиг өргөө. Авраарай, туслаарай. Хөөй туулай, чи юу хийж байгаа? Би луувангаа идэж байна. Юу лууван бэ? Хөөй, энэ лууванг чинь өчигдөр та хоёр надад өгсөн штэ. Бид хоёр одоо лууван идэхээ больсон. Тэгээд юу иддэг болсон юм? Мах иддэг болсон. Маха. Мах гэж юу байдаг юм? Мах гэдэг чинь Тэр махнаас нь надаа л та. Байд. Эхлээд бид хоёр бэлтгэх хэрэгтэй. Хошоо. Юу бэлтгэн? Бид хоёрын нүд улайж уу? Үгүй. Улайсан байгаа зү. Ягарах гал. Юу ягарах? За улайсан байна. Бид хоёрын үс босч уу? Үгүй. Боссон байгаа зү. Арцайх га. Юу арцайх? За боссон байна. Бид хоёрын сүүл мушгиралдч юу? Ерөөсөө мушгиралдаагүй байна оо. Мушгиралдсан байгаа зү. Та хоёр чинь өнөөдөр яасан юм бэ? Начи. Хөө, за мушгиралдсан байна. Тэгвэл. Бэлэн боллоо. Абаа бүү аль нааш гэв. Мочиглдаагүй л яасан да. Абаа бүү. Аа! Я я я я я я. Хэн ямар аймар болсон юм бэ? Туулай туслаарай. Үгүй би мах идэхгүй чи яваа. Туулай тусал даа. Үгүй би мах идэхгүй гэж чи яв л даа. Туслаарай. Үгүй чи яваа чи. Зүгээр тусламж гуйж байхад чинь уучлаарай. Ингэж мах идэж авч ийснээс зүгээр өвс ногоогоо идээд л явж исэн нь дээр юм байна. Сайн байцгаана уу? За тэгэхээр өнөөдөр манайд нэг шинэ найз маань ирсэн байгаа. За хэн билээ нэ за? Чингэн. Чингүү. Чингүүн. За. Чингүүн. Чи ямар гоё хувцас өмссөн юм бэ? Бас чи бүр цаг зүүцсэн юм уу? Би бас чам шиг яг ийм гоё зэвүүн юм хувцастай, рок хувцастай болохыг хүсдэг шүү дээ. Оо, миний нөгөө гангалж исэн юм маань уначихлаа. За. Хөөе. Чи биш үү? Жоох рок стайлтай үгүй юу? Жоох хипхоп стайлтай үгүй юу? Хүй Чингүнээ. Яасан бэ? Чи тэгэхээр дуу дуулахдаа үгэлж дуулдаггүй? Даун дуудгаас хипхоп. Юу нэ сонсдоггүй. Даун дуу. Чингүндээ би нөгөө нэг том чигтээ ч гэсэн жаахан дүлий байхгүй юу? Чи тэгэхээр жаахан чанга ярьж болох уу? За. За. Ямар дуу гэсэн бэ? Даам. Ямар аа? Даам. Даам аа? Аа. Аа, даам тоглодог юм уу? Үгүй. Сонсдог. А, даам гэдэг дуу юу? Аа. Тэр чи хэн дуулаад байдаг билээ? Тэгэхдээ би Хэн гэсэн бэ? Мэдэхгүй. Нэрийг мэдэхгүй. Нөгөө нэг чиний яриа даам, чиний царай даам гэдэг үү? Аа. Тэгвэл тэрийг нэг дуулаад үзүүлж ийч үү? Би дуулж чадахгүй. Би чийжлэг байгаа. А чи зүгээр л сонсдог юм байна те? Аа. А би тэрийг чинь хальт мэднэ шүү дээ. Чиний царай даам, чиний яриа даам, зүгээр л байгаа байдал чинь даам гэл. Зөв үү? Зөв. Манай бөөрөө ойр жоох ихтэй сураад байгаа. Чингүүнээ чи шүлэг мэдэх үү? Мэднэ. Тэгвэл бид гуравт уншаад өгөөч. Эртээ эртийн цагт нэг эмэгэ эмэгэ хоёр амьдардаг байжээ. Өмнө нь эмэгэ баа биш хоол хийгээд өгөөч гэсэн ч гурил байхгүй гэж нөгөө нэг хэл. Эртээ эртийн цагт нэг эмэгэ хоёр амьдардаг байжээ. Тэгтэл өмнө нь боов хийгээд өгөөч гэсэн ч гурил байхгүй гэд тэгсэн чинь шанага үл. Наа чи нөгөө нэг өнхрөө шүлүү. Аха. Тэр байна те. Тэгсэн чинь юу гэдэг билээ? Үл. Авдрын ороолоос авсан шанага гурилаар хийсэн. Савны ёроолоос авсан шанага гурилаар хийсэн. Өрөмтэй сүгээр зуурсан. Өтгөн торсон чансан. Тэгээд юу гэдэг билээ? Дэмнэн цонхоор цонхон дээр тавиад өнхрүүш боов биш боов нь өнхрөө хаалгаар нь дамжиж нөгөө нэг гашаагаар нь гарч яв. Тэгтэл нэг туулайтай тааралдав. Тэгтэл ямар гоё амттай боов бэ? Одоохон чамайг идэнэ дээ гэсэн чи үл Өнхрүүш юу гэдэг билээ? Нөгөө нэг. Туулаа туулаа эгч ээ манай битгий идэж би танд дуу дуулж өгье. Шанага ёроолоор Адрын ёроолоос авсан Алга гуйлаа хийсэн, шавны ёроолоос авсан, шанага гуйлаар хийсэн, өрөмтэй сүгээр зуурсан, өтгөн цусан чансан, өвгөн эмгэн хоёроос өөрийн чадлаар зугтаасан, Туулай би чамаас Яг аргагүй зугтана. Чингүнэ чингүнэ жоохон чанга ярихгүй болвол сонсогддоггүй. Одоохон чамаас зугтана даа гэсэн чи зугтаагаад яваад чонтой тааралдаж хөөх ямар гоё амттай бабай одоохон чамайг идэнэ дээ гэж хэлэв. Тэгтэл баавгай биш чон ахаа манай битгий идээч би танд дуу дуулж байгаа гэсэн чи авдрын ёроолоос авсан шанага гулаар хийсэн өрөмний ёроолоос авсан шанага гулаар хийсэн, өрөмтэй сүгээр зуурсан, өтгөн тосонд чансан, өвгөн эмгэн хоёроос өөрийн чадлаар зугтаасан, туулай би туулайгаас юу гэсэн Туулай тааралдах үед дуу дуулж өгөөд зугтаасан. Чон чамаас яг одоо зугтааж чадна даа гэж зугтаачихжээ. Тэгтэл нэг баавгайтай тааралдав. Хөөх ямар амттай бовбай баавгай нь тэгэв. Тэгтэл чон нь биш юу лээ. Баавгай. Өнгөрөөш боов баавгай ахаа манай битгий идээч би танд дуу дуулж өгье гээд авдрын ёроолоос авсан шанага гулаар хийсэн өрөмтэй Савны ёроолоос авсан шанага гурилаар хийсэн өрөмтэй зүгээр зуурсан өтгөн тосон чансан эмгэн хоёроос өөрийн чадлаар зугтаасан. Туулайгаас туулайтай тааралдах үед тоо биш дуу дуулж өгөөд зугтааж ба биш чонтой тааралдах үед чонтой тааралдах үед дуу дуулж өгөөд зугтаасан баавгай танаас гарахгүй зугтааж чадна даа гэж зугтаачихжээ. Баавгай Тэгтэл үнэгтэй тааралдаж ямар амттайхан баавгай одоо чамайг идэнэ дээ гэтэл хөө үнэг эгчээ та манай битгий идээч би танд дуу дуулж өгье гэсэн чи авдрын ёроолоос авсан шанага гурлаар хийсэн өрөмтэй сүүгээр чансан Өтгөн тосон чансан Өвгөн эмгэн хоёроос өөрийн чадлаар зугтаасан. Туулай хоёр туулайгаас дуу дуулж өгөөд эг гарахгүй зугтааж чадсан чонтой тааралдах үед асаал дуу дуулж өгөөд зугтааж чадсан. Тэгээд Баавгайтай таарахад тааралдах үед дуу дуулж өгөөд зугтаасан эм биш юу үнэг танаас зугтааж чадна даа жиг зугтах чээсэн чинь хөөе хүлээч надын хошуун дээр биш хамран дээр гараад дуулаад өгөөч гэтэл дуулж өгч байсан чинь Үнэг үнэг хав гээд хазаад идсэн. Өнхрөөшийг идчихэж байгаа юм уу? Тийм. Үнэг яасан залтай юм бэ дээ? Залтай. Шиг л. Хөөрхий өнхрөөш тэгээд л идүүлсэн биз дээ. За чи өөр шүлэг мэдэх үү? Мэдэхгүй. Дуу мэдэх үү тэгвэл? Мэдэхгүй. Бүжиг. Ямар ч байсан гоё үлгэр уншиж өгсөнд баярлалаа. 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 Ерөн хаана амьдардаг? Би юу аймагт амьдардаг. Аймаг гэж ямар аймаг? Сүхбаатар аймаг. Аа. Тэгэхээр чи одоо тэндээс энд хүрч ирсэн үү? Анх удаа энд орж байна уу? Үгүй. Анх удаа энэ чинь л ирж байна. Аа. Гэхдээ тэр Сүхбаатар гэдэг чинь тэгээд хол юм уу? Жоохон хол оо. Чингүн бөөрөө. Чингүн бид хоёр шиг бас адилхан хотод анх удаа ирж байгаа гэсэн үү? Үгүй энэ Үгүй элгүй энэ дээ. хэтрүүлгийн газар. Аа, нөгөө нэг ийм нөгөө зурагтаар гардаг газар анх удаа ирж байгаа гэж үү? Аа. Аа, ойлголоо. Чингүнээ чи хэддүгээр сургуульд сурсан? Дөрөвдүгээр сургуульд. Хэддүгээр анги? Хоёрдугаар анги. Энэ жил 3 хоёрт орох юм уу? Үгүй. Аа, Намар гуравт орно. Тэгэхээр чи Сүхбаатар аймгийн дөрөвдүгээр сургуульд сурдаг байх нэ? Тэгээ одоо гуравдугаар ангид орох гэж байгаа юм байна тий? Аа, за. Сургуульд сурах хэрэгтэй гоё сонирхолтой юм уу даа? Чи ямар хичээл үзэж байгаа вэ? Тоо, математик, цээж бичиг. Цээж бичгээ. Чи сайн уншдаг уу? Монгол хэл энэ тэр. Чи дараа ирвэл зөндөө олон юм сураад ирээрэй за юу? Чи дараа ирмээр байна үү? Ирнэ. Тэгвэл чамайг дараа ирэхээр чи бөөрөө бид хоёр хамт тоглоно. Бид гурав. Бид гурав. За уучлаарай маргадыгаа мартцсан юм чи. Тэгэхээр дараа ирэхэд чинь бид гурав зөндөө олон юм сураад тэгээд бас чи ч бас зөндөө олон юм сураад ирээрэй за юу? Тэгээд бүгдээрээ гоё дөрвүүлээ хамтдаа тоглоё. За. Болох уу? Хүрэлцэн ирсэнд баярлалаа Чингүнээ. Баярлалаа. За ингээд бүгдээрээ дараагийн нэвтрүүлгээр уулзцгаая, баяртай. Баяртай.